За сайн бацааны үзэгчтэй өдөр бүрийн яагийн цагт бид салбартаа онцлогдох зочдыг студидтаа урьж хамгийн үнэн бодиттой мэдээллийг их сурулжаас нь хүргэдэг. За тэгвэл манай өнөөдрийн тод зочноор Монгол Улсын Хүний Эрхийн Үндэсний комиссийн гишүүн Оюун Чимэг өргөдөж оролцож байгаа маа танд өдрийн төргий. Тэгэхээр хойлоо мэдээж хүний эрхийн эргэн тойрондох асуудлаар ярилцсан. Миний хамгийн эхний асуух асуулт бол ер нь ижил төвшөнтэй хөгжлийн хувьд ижил төвшөнтэй улс орнуудтай харьцуулахад манай улс энэ хүний эрхийг хангах тал дээр яг ямархуй хэмжээнд дүгнэгдэж явдаг вэ олон улсад? Тэгэхээр бусад улс орнуудын хүний эрхийн нөхцөл байдал Монголд ингээ харьцуулахад бас үнэн тоо гардуултэй. Яагаад тэгэхээр нийгэм эдийн засаг улс төрийн хөгжлийн түвшин бүгд өөр өөр байдаг. Нэгдүгээр, хоёрдугаар нэгдсэн үндэстэн байгууллагын түвшинд ч гэсэн хүний эрхийн байгууллагуудыг зэрэг цандаагаар нь авлигын индексэдтэй адилхан байр ажиллуулж өрөөсө үздэггүй. Яагаад бол хүн өөрөө төрхөөсөө заамал болон салшгүй хэрэгтэй төрдөг. Тийм учраас тэр эрхийг тухайн төр өөрөө яаж хангаж хамгаалж яана гэдгээр л шалгуур үзүүлэлтүүд нь яваад идэг. А зөвөр мэдээж одоо улс төрийн доктортой хөгжлийн үед явж байгаа ямар нэгэн одоо дайм байлдаангүй ямар нэгэн үмэн самгүй улс орнуудын хувьд бол мэдээж одоо огт хүн ирэхэн зөрчилдөг гэж бас үзэж болтгүй. Тэгэхээр тэр мэдээж одоо тэр дайм самуунтаа ч юм уу улс төрийн докторгүй нөхцөл байдлын үед бол хамгийн түрүүнд одоо хүний амьд явах хэрэг зөвшөгдөн гэж үздэг бол бусад улс орнуудын хувьд ингээд тэр Монголын хувьд гэхэд тэгэхээр хууль эрхцэн орчин өөрөө тухайн хүний одоо займал бол хууль ёсны эрхийг яаж баталгаажуулж байгаа вэ гэдгээр төрийн одоо хүний эрхийг хамгаалах үүрэг бол хангагдана гэж үзт юм байгаа. Тийм учраас өөр ямар ч нөхцөлд хүний эрхийн зөрчлийн хамгийн одоо том зөрчигч нь бол төр өөрөө байдаг байхгүй юу? Аль ч улс орнд тийм байдаг. Тэгэхээр төр 100% хүний эрхийг хамгаалсан төр улстай улс бол дэлхийд одоо хаач байдаггүй. А тэрийг хангахын төлөө ямар шатанд тухайн улс хөгжлийнхэн төвшнгөр явж яана гэдгээр л үзтгэлтэй. Та энэ тал дээр тэгвэл яг ямар дүгэлт өгөх вэ? Энэ чиглэлээр олон жил ажилласан хүний хувьд бас өөр юм гэсэн санаа бодол дүгэлт байгаа. Тэгэхээр зөвхөн бүс нутгийн хувьд би ингээд аваад үзэхээр бусад улс орнуудын хувьд үзэх юм бол Монгол бол харьцангуй бас их гайгүй эрхцэн тогтолцоотой гэж үздэг. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол нэг олон улсын гэрээ конвенцэд ялангуяа нэгдсэн үндэстэн байгууллаас батлан гаргаж байгаа хүний эрхийн гэрээ конвенцүүдийн ихэнх нь бол Монгол бас нэгдэж орсон байдаг. Тэгээд тайлбар хийхгүйгээр нэгдсэн байдаг. Тайлбар хийх гэдэг болохоор үндсэндээ энэ олон улсын гэрээ конвенцийн одоо энэ зүйл залт нь Монголд хэрэгжилж болно, энэ зүйл залт нь хэрэглэхгүй гэсэн ийм их хэлээд байгаа. А тайлбар хийхгүйгээр нэгтэн гэдэг бол тухайн гэрээ конвенцийн залтыг бүрэн утгаар нь Монгол хэрэгжүүлнэ л гэж ойлгох хэрэгтэй. Нэгдсэн үндэстэн байгууллаас үүсэж байгаа зөвлөмжийн хувьс тэр бүс нутгийн хувьд хэрэгжүүлэх зарчим хэмжээний хувьд бол тодорхой хэдэн салбар дээр Монголд зөвлөмж өгөөд идэг юм. Тэр нь болохоор та нар олон улсын нэгдэн орсон гэрээ конвенцийн зүйл залтыг дотоодын хууль тогтоомжоо бол нийцүүлэх ёстой. А дотоодын хууль тогтоомж чинь нийцүүлэх нийцэгдэггүй тохиолдолд та нар олон улсын гэрээг ялангуяа энэ хууль шүүхийн практик бол хэрэглэж хэвших ёстой гэсэн нэг юм зөвлөмж өгдөг. А ерөнхийдөө бол зөвхөн Монгол Улсын үндсэн хуулинд бол угаасаа заасан байгаа шүү дээ. Тэгээ тэрийг заасан байгаа заалтыг хэрэгжүүлэх асуудал яригадаг байгаа хэрэг өнөөдөр. А тэр үүнтэй ургаад уйлтад юу гарч ижин гэхээр ерөөсөө хууль шүүхийн практикт ажиллаж байгаа энэ практик ажилтнууд олон улсын гэрээ конвенцийг яг тухайн шийдэж байгаа хэрэг маргаан дээр татаж оруулж ирэх асуудал ерөөс хангалтгүй байгаа даа. Мэдхгүй байгаа хэрэггүй юу. За нөгөө нэг асуудал нь болохоор хууль эрхцэн орчин өөрөө хүний эрхийг зөрчихгүй байх орчиг бүрдүүлэх ёстой. Бид нар бол процедур шин чанартай мөрөөс ярихгүй байгаа юм. Жишээлбэл одоо нэгдсэн үндэстэн байгууллаас Монгол Улсын хүний эрхийн илтгэлийг 2010 онд хэлцээд энэ чинь хүний эрхийн зөвлөлөөр хэлцсэн том илтгэл шүү дээ. Өгсөн 129 зөвлөмж өгсөн. Тэр 129 зөвлөмж дотор бол жишээлбэл би зөвхөн нэг зөвлөмж ингэ жишээ олгоход тухайн эрх мэдлэхүй альбан тушаалтан хууль ёсны бус шаардлага тавихад одоо доор нь тэр тушаалыг биелүүлэх гэж байгаа юм таталцах хэрэгтэй байдаг байхгүй юу? Тэг бол хуульчлах хэрэгтэй гэдэг. А өнөөдөр Монгол Улсын эргүү хуулийн 44 дугаар зүйл зааснаар бол хэрвээ тэрийг биелүүлэх байх юм бол арга хэмжээ авахар зохицуул эргүү хариуцлага хүлээлгэхэд зохицуулагдаж шээ. Тэгэхээр энэ бол нөгөө эрхшүүлтийн конвенцтэй ч адилхан байхгүй яг тэгвэл нийтэр одоо үмэн самун дэгцэн ч юм уу эсвэл одоо хууль ёсны бус шаардлагыг тухайн одоо хэрэгжүүлэгч тушаал гүйцэтгэж байгаа ажилтан мэдсээр байж байгаа билүүл бол тушаал өгсөн билүүлсэн хоёр бол хойлоо эрүүгийн хариуцлага хүлээхээр уул нь бол эрүүлшүүлтийн конвенцтай нэгдэж конвенцийн зохицуулттай. Тэгэхээр тэрийг татгалзах эрх нь бол манайх хуулиар хаацсан байдаг байхгүй юу? Тэгэхээр одоо энийг бол зохицуулах хэрэгтэй гэж байна. За нөгөө талаараа бол
сүүлийн үед дэлхийн нийтийн төвшөнд гарчгаа шинээр гарчиж байгаа төрлүүд, гемтрийн төрлүүд шүү дээ. Одоо үндсэндээ бол мөнгө угаах, терроризм, хүн худалдаалах, мансууруулах бодис болон түүнтэй төстэй юм бэлтгэл бодисыг одоо худалдаалах гэсэн ийм одоо дөрөв одоо топ гемтрүүдэлтэй дэлхийн нийтийн төвшөнд зохион байгуулалтаараа үлддэгдэг. Дандаа үндэстэн дамж ингэж үлддэгдэг юм сүлжээ гемтрүүд байхгүй юу? Тэгээ энүүнтэй холбоотой бас зүйл ангийг бас өөрчлөх энийг бол мөрдөн шалах хөрчиг хамгалах ийм статустай юмнууд бол зөндөө байдаг л да. Тэгэхээр тухайн зөвлөмжийг яаж хэрэгжүүлж ин тэрүүтэй холбоотойгоор өгсөн зөвлөмжтэй холбоотойгоор хууль хэрэгцээ орчин өөрөө ямар өөрчлөлтөнд орж ийн тэрийг хэрэгжүүлж байгаа хууль хяналтын байгууллагуудынх нь ажилтнуудынх нь өөрийнх нь төвшин ямар байна гэдэг бол энэ бол бас нэг шалгар үзүүлэлт болж орж ирж байгаа. Тэгэхээр өнөөдрийн төвшөнд ингээд аваад үсэх юм бол бас одоо 100% хангалттай гэж хэлэх боломжгүй. Яагдвал би яа 100% гэж хэлэхгүй байгаа юм. Тэгэхээр жишээлбэл бэлгийн ижилчин урамжаатай хүмүүсийн талар Монгол улс тодорхой одоо байр суурь илэрхийлэх ёстой. Энд дэр бол ахиц өөрчлөлт гарах ёстой гэж нүүб жишээлэл зөвлөсөн баг жишээтэй тий. Гэтэл энийг нэг юм хүлээж авахгүй байна. Эрчүүн цогцолт өөрө байхгүй байна. Тэгэхээр нэгэнт хүний эрхийг хамгаалах асуудал эргэж байгаа учраас бид нар аливаа нэг хэлбэрийн ялгуурлан газуурхалт болон үдсэн ядалтаас үүдэлтэй бүх одоо гемтргүүд болон бүх үйлдэл эсвэл төвлөлт таслан цосох ёстой хуулиараа. Тэгэхээр одоо бол энэ эрхүү шинтгэлийн шинжлэх ухааны болох хүрээнд бол эрүүгийн хууль өөрчлөгдөж шүү дээ. Энд хууль дээр бол нэгдсэн байгууллагын хүний эрхийн зөвлөс өгсөн энэ зөвлөмжүүдийг бол бас гемтргээр хулчиж орж ирж байгаа юм төвшлтэй зүйлүүд бол байгаа. Та түрүү хэллээ шүү дээ. Хүний эрхийг зөрчигч нь төр өөрөө байгаад байдаг гэдэг. Гэтэл Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссоос жил болгон өнгөрсөн жилд яг ямар салбарт хүний эрх хамгийн их зөрчигдв үү? Тэ энэ тал дээр анхаарасаа гэсэн тайлан улсын хурлд илгээдэг тэ. Өнгөрсөн жил би санаж байна л да энэ барилгын осол болоод бусад хүний эрхийн асуудлын талаар тайландаа тусгсан байсан. Яг та бүгдийн энэ жил бүр өгөөд байгаа тайлан улсын хурл зөрчлөгийг арилгуулах тал дээр хэр их анхаарч ажилтдаг вэ? Одоо бид нар 13-т хэлтгэл өргөн барих гэж байна л да. Энэ чинь урд орныхоо үйл ажиллагааг одоо энэ жил барьдаг байхгүй юу? Тэгэхээр жил болгоны илтгэлд орж байгаа сэдрүүд топ сэдвүүд нь шүү дээ. Одоо энэ чинь 3-4 бүлэгтээ бичигдэж байгаа шүү дээ. Бүгд судалгаан дээр үнэлж хийгдэж байгаа. Нэгдүгürt. Хоёр тэнд бол цэжэр бичиж байгаа өгүүлбэр нэг ширхэж байхгүй. Хоёрдугаарт сэдв сонголт өөрөө ямар байдг вэ гэж асуухад идэх хүмүүс. Тэгэхээр жишээлбэл одоо нодлон бол бид нар хүүхдийн эрхийн асуудлыг бичлээ л 12 дугаар хэлтгэлдээ тэн дээр бол цөм хөдөлж шалин шуурж байгаа лам хүүхдүүдийн сурч орлох боловсрох эрхийн асуудал орж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сурдаг сургуулиудын тэр сурч боловсрох эрх орчингийн асуудал орж байгаа. За 3 дугаарт нь тэр хүүхдийн эрх дотор унаач хүүхдүүдийн эрхийн асуудал орсон баг. Морь унаач хүүхдүүдийн асуудал. Тэгээ энийг яагаад оруулаад байгаа юм бэ гэхэлэр нэгдүгürt нэгдсэн байдлын хүүхдийн эрхийн хооронд бол Монгол Улс 4 удаагийн хүүхдийн эрхийн конвенцийн тайлбарлалтыг бичсэн. Тэгээ энэ дээр бол хүүхдийн амьд явах эрх, хүүхдийн эрүүл мэндийг хамгаалуулах эрх, сурч болох эрхийн талаар тодорхой зөвлөмжүүдийн Монгол Улсын засгийн газар төгсөн байдаг юм. Тэгээ тэр өнөөдөр хүртэл хэрэгжихгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар тэр судалгаануудыг тэр одоо топ сэдвүүдээ сонгож авахтаа жилийнхэн төлөвлөгөндөр за энэ жил нэгдсэн улсын байгууллаас ямар зөвлөмж хийсэн, тэр засгийн газар энэ дээр юу хийсэн гэдэг асуудлыг хурлаа урлын хуульч мянган оргоор хэлцүүлээд бид тогтоол гаргаулаад тогтоолоо засгийн газарт өгч авч тогтоол бол үндсэн засгийн газар таялагдчих чиг. Тэгтэл тэр тогтоолыг өнөөдөр засгийн газар хэрэгжүүлэх асуудал яригадаг. Үнэхээр одоо зарим төвшөндөө бол огт хэрэгжүүлэхгүй юм даа шүү. За яг засгийн газарт ингээд хууль зүйн мянган ороо тогтоолоо өгчлөө гэхэд тогтоол дор орсон зүйлийг засгийн газар мэдээ засгийн газар дангаараа одоо ордон сууж байгаа хүмүүс хийхгүй нь ойлгомжтой. Засгийн газрын бүх одоо харьяа агаад бол байгууллагууд хийх ёстой шүү. Тэгтэл одоо сая бид нар энэ нэгдсэн улсын байгууллагын дунд хуцараа талын хэлтгэлийг бэлтгэх ажил бол манайх хажуу талаас нь нөгөө сүдэр хэлтгэл бичдэг байхгүй юу? Энэ үнэхээр засгийн газар хийгээд байна уу хийхгүй байна уу? Үний юм худлаа юм уу гэдэг. Тэгээ материалуудыг ингээд цуглуулад үзэх засгийн газрын байгууллагууд 12 сарын сүүлэхэд ерөөс ямар ч ажил хийгээгүй те. Манайхаас өгсөн одоо цамц зөвлөмжийн хариуг ингээд шаардлага засгийн газар тодорхой хугацаанд тэтгэ дотор бичгээ явуул хариуг хариулах хэл ирүүлээгүй байж байгаа жишээтэй тийм ээ. Тэгэхээр мэдээж одоо салбарын чиглэлийн яам өвчнө ажил байгааг үүсэхгүй бид нар аль аль талдаа хүндэтгэлтэй хандах хэрэгтэй. Тэгтэл тэр ажлын хажуугаар тухайн яамд өөрт нь одоо хийх ёстой гэж засгийн газар үүрэг өгсөн байхад тэрийг биелүүлэхгүй байгаа асуудал өнөөдөр яригадаад байгаа байхгүй юу? Тийм учраас одоо их хурлаас гаргаж байгаа их хурлын байнгын хороотоос гаргаж байгаа энэ тогтоол төр дурдгдсан энэ зөвлөмжүүд энэ хэрэгжүүлэх ёстой үйл ажиллагааныг бол бүр нэг хүчлэх хэрэгжүүлэх ёстой байгаа юм. А тэгээд нодлон бид нар бол хэрэгжүүлэхгүй бол яах вэ? Хэрэгжүүлэхээр одоо энэ тэрийг тэр
Тэр асуудлыг бол бид нар яаж зохицуулсан гэхэлэр хууль зүйн байнгын хооронд одоо бид нар илтгэл өгч штэ. Тэгэхэд илтгэлийн ард тавсралтаар тухайн урд жилийн өгсөн хууль зүйн байнгын хорооны тогтоолыг хэрхэн хэрэгжүүлсэн тал дээр тэгэхэд дээрэс нь Монгол Улсын Үнэрхэн Үндэсний комиссаас гаргаж байгаа шаардлага зөвлөмжийн биелдэг тусдын жил болгон оруулаад биелүүлдэггүй яам агентлаг байгууллагуудыг бол тусдын одоо дуртаж оруулахар ингэж зохицуулт хийсэн байна. Тэгэхээр энэ жилийн 13 дахь удаагийн илтгэл дээр бол нодлон 12 онд хилцэд гарсан илтгэлийн санал зөвлөмж тогтоол жишээ хэрэгжилтэг бол энэ жил давхар оруулна гэсэн үг. Тэгэхээр илүү одоо эцэнтэй илүү одоо буух хариуцлагын механизм тодорхой болж орно л гэж ойлгох хэрэгтэй. Хүний эрхийг хангахад хууль эрх зүйн орчиг чухал гэж та түрүү анзалж хэлжээ. Тэгэхээр энэ жил бол эрх зүйн шинжилгээний хүрээнд одоо 1 сарын 1-ээс 4, 5, 6 чухал хэрэгжилт хэлжлээ шүү дээ. Цагдаа галтны тухай хууль гэж байгаа. Тэгэхээр таны нэг онцлж хэлдэг зүйл бол энэ мөрдөн байцаах үйл ажиллагаанд хүнийг одоо албаар те шахаж хэрэг хүлээлгэх асуудлыг бас нэлээд онцлж яриад байдаг. Энэ цагдаа галтны тухай хуульд яг энэ талаар бас дурдсан байна лээ л дээ. Та энийг бас ажигласан бол ямар шинжилгээ. Албаны тухайн хуулийн дээр би шинжилсэн цагдаагийн тухайн хуулийн дээр бол цагдааг байгуулгын үйл ажиллагаа дээр аль багштай холбоотой үйл ажиллагаанд бол хүний эрхийн үндэсний комисс хяналт тавьж ажиллана гэсэн залтур. Энэ бол маш том төвшил. Яагаад тэгэхээр ер нь аль ч орны үндэсний байгууллагууд ингээи ажиллаж байгаа тохиолдолд хүчний байгууллагууд руугаа манах шиг хүчтэй орсон үндэсний байгууллага бүс нутгийн хэмжээнд ерөөсөй байдаггүй. Тийм ч учраас энэ ирүүлшүүлтэд тэмцэх үйл ажиллагаа энэ цагдаа шүүхэн шийдвэр зэвсэг төвчин хилийн цэргийн энэ одоо хамтарч ажиллаж байгаа судалгаа хийж байгаа шалгалт явуулж байгаа сурвалтууд хийж байгаа бүсийн хэмжээнд бол Монголын хүний эрхийн үндэсний комисс жишг тооцогддог. Хамгийн одоо дээгүүр байранд ордог ийм комисс байгаа юм л та. Тэгэхээр энэ үйл ажиллагаа өөрө ягаад байгаад ингээд онцлог байгаад байна гэхлээрэ тухайн байгууллагад хүний эрх зөрчсөн ч эрх зөрчсөн ч дандаа мэдээлэл бол хаалттай байгаад байдаг байхгүй юу. Тэгэхээр тэрийг бол бид нар яаж задлаж оруулсан чинь 2005 оноос эхэлсэн юм шүү дээ. Энэ зөрчсөн хэлийн цэргийн байгууллагын шалгалт ажиллаж. Шүүхэн шийдвэр цагтаа хоёртаа бол манайх анх байгуулагдсан цагаас л хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр энэний цаад ашилбал нь өөрөө ихлээрэ тухайн үүргийг төрийн нэрийн өмнөөс тангараг үүргээ гүйцэтгэж байгаа альбан тушаалтнууд нэгдүгürt өөртөө альва нэг төрлийн юмд орхоо сэргэлжих. Нөгөө талд нь тэр хүмүүсийн мэдлэлд одоо харианд байдаг тэр хүмүүсийн ажиллаа хийхэд нь одоо тэр хяналтанд байдаг субъектуудын эрх төрчдөггүй гэсэн юм хоёр талтай юм байна. Тийм учраас энэ асуудал дээр бол одоо бид нар шүүхэн шийдвэрийн хуулийн бас шинжилсэн хариулган дээр энэ асуудлыг бас ярьж лээ л да. Цагдаа бол энийг оруулснараа бол асар том төвчл авчирч байгаа. Маш том төвчл авчирсан. Тэгээ тэн дээр бас би энийг юу хэлэх гэдэг нь гэхээр шинтгэлийн бодлогын хүрээнд хүний эрх өөрөө хил хязгааргүй биш хин нэгэн цаавал энэ хүний эрхэнд хязгаарлалт тавьчихдаг тэр хяналтын механизм үйлчилдэг. Тийм учраас төр өөрийнхөө эрх мэдлийг хэрэгжүүлэхдээ өөртөө тангараг үүргэсэн өөрийнхөө итгэж хүлээлгэсэн албан тушаалтнуудаар дамжуулж үйлчилж байгаа учраас энэ бол бас хяналтанд орох хэвээр мэддэг гаргаж тавьж байгааг илэрхийлж үзэж байгаа. Тийм учраас энэ дэр бол нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөс тэр бүсийн байгууллагын зөвлөс тэр энэ одоо саний орсон энэ үйлчлэлтер бол нэлээд юм эрэг байр суурийг бол барьж байгаа. Хүний эрхийн үндэсний комисс ирдэг нэг гомдол бол яг энэ мөрдөн байцаах үйл ажиллагаанд эрхэн зөрчигдсэн талаарх гомдлууд байгаа гэдэг нь шүү дээ. Тэгэхээр танах яг энэ тал дээр бас нэлээд төлхөө ажилдаг өнгөрсөн жилүүдэд төлөөлөл нэхэмжлэлийг өөр хідүү үн дээр хийвээ. Хэр их гомдол өнгөрсөн жил яг энэ асуудал дээр ирсэн бол нойтлон бол нэг 4-5 нэхэмжлэл гарсан. За хөдөө орон нутгад бол нэхэмжлэл гарсан. Тэгэд хөдөө орон нутгийн нэхэмжлэлийг харж хаад хөдөө орон нутг бол маш мэдрэмжтэй шийдэж байгаа энэ дэр. Ялангуяа энэ олон улсын гэрэг хөнөөцийг тэр асуудлыг шийдвэрлэхдээ барьж хийж байгаа. Тэгэхээр би бас энэ дэр юу хэлэх гэдэг нь гэхээр 2008 онд улсын дээд шүүх эрх зүйн хэмжээ тогтоосон олон улсын гэрэг хөнөөцийн залтыг хууль шиг практик хэрэглэх тухай тогтоол гаргасан юм байна. Тэгээ энэ тогтоолыг үндсэндээ шүүгч нар бас тэр болго хэрэглэж чадахгүй байсан юм л та. Тэгэхээр тогтоол бол хуулиас дээгүр биш шүү дээ. Хуульд одоо үндсэн хуулиндаа заагаад өгсөн олон улсын гэрэг хөнөөцөд бүгдэн заагаад өгсөн байж байгаад хуцаа алдсан нь бол алдсан. Гэхдээ хуцаа алдсан ч гэсэндээ ялангуяа манай хөдөө орон нутгийн шүүгч нар бол энэ дээр маш мэдрэмжтэй ажиллаж байгаа. Мэдээж энэ дээр мэдлэг тутах юм бол байна. Ялангуяа энэ олон улсын гэрээний нөхцөлтэй холбоотой мэдлэг бол тутмаг юмнууд маш ажиглагддаг юм л да. Би энэ 2013 оны
дөрвөн сард Хүсгэл аймгийн сумдаж шүүхтэр бас нэхэмжлэл гаргаж нэг нэхэмжлэл хэдвэрлүүлсэн. Тэгээ Хүсгэлийн шүүхийн хамт олон бол энэ дэр маш мэдрэмжтэй хандаж маш сайн шийдэж өгсөн. Энэ дэр бас үнэхээр одоо бас талархмаар байгаа. Хэдийн ийм олон шүүхтэр байгаа бол төдий чинь нэг хүний ирэх бас тодорхой хэмжээгээр хамгаалагдана. Төр өөрийнхөө функцээр дамжуулаад бас энэ хүний ирэхийг хамгаалах нэг одоо гол амьд механизм байхгүй. Энэ бол амьд зүгээр яриа бичиг цаасан дээр бичигдсэн юм биш. Энэ бол шүүхч өөрөө шийдвэр гаргаж байна гэдэг бол тухайн хүндээ илүү шууд үр дүн очдог. Илүү ийм одоо амьд механизм үйлчилж эхэлж байна гэдэг л би бас хэлэх гээд байгаа. Төлөөлөл нөхөмжлөр гардаг хамгийн одоо хүндрэлтэй нэг зүйл бол энэ сэтгэл санааны хохирлын асуудал байгаа юм. Зүгээр сэтгэл санааны хохирлын нөхөмжлөл дээр бол тухайн хохирогч өөрөө л үнийн дүн тавина шүү дээ. Тэрнээс бид нар бол тэрийг мэдхгүй юм чинь. Тухайн хүнийс бол ямар нэгэн хэмжээгээр үн мөнгө хасах ч юм уу өгсөх одоо үйлчлэх бодит юм боломж байхгүй. Тэгэхээр энэ дэр бол шүүгч нар илүү бас хүнлэг талаар нь хандхаасаа илүү тэр нэг хууль нь өөрөө юм сонир хууль гарцсан байхгүй. Яг тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийн дээр бусдын хууль бусаа учруулсан хохирлыг төр хариуцсан төлөх ёстой гэсэн ийм залттай байгаа. Тэгтэл салбарын хууль тогтоомжууд дэр нь төрийн хариуцах ёстой тэр хохирлын хэмжээ шууд болон шууд бус гэх хуваагдсан. Олон улсын гэрэг конвенцтэй ч гэсэн шууд бус хохирол гэж байдаггүй юм л да. Тэгэхээр нөх шууд бус шууд хохирол гэж хуваачихаар шууд тохирол нь болохоор дандаа материал хохирлоод байгаа байхгүй юу? Одоо ажилгүй байсны цалин ч юм уу төрөнгөөр хохирсан ч юм уу тийм ээ. А шууд бус хохирол дөр сэтгэл санааны хохирол очилт байгаа. Тэгээ эргэн байсан шийдэх хуулийн дээр ингэж заглалчаад иргэний хэрэгний иргэний хуулийн дээр болохоор хохирлыг одоо сэтгэл санааны хохирол мөнгө төгөөр төлөх хохирол нь гэж цацсан. Тэгэхээр эн чинь нөгөө хоёр хуульч хоорондоо нэг дуу тавцалдахгүй а дээрс нь нөгөө үндсэн суур хуультайгаа үндсэн хуультайгаа зөрчилдөд олон улсын гэрэг конвенцээр зөрчилдөд ирэхээр эцсийн дүнд хин хохироод байгаа хэлээр иргэн өөрөө хохирч байгаа. Иргэн хохироод байгаа хгүй. Тэгэхээр тэрийг барьж хийж байгаа шүүгч бас бурдах арга байхгүй. Яг л хуулийн дээр нь бичсэн учраас ямар ч арахгүй байгаа юм л та. Тийм учраас энэ дэр одоо илүү одоо төлөхөө хууль гэж хязгаарлагдахгүйгээр нөгөө олон улсын гэрэг нөгөө үндсэн хуулийн гол одоо зарчим концепцуудыг барьж хийх юм бол тухайн иргэнд ашигтайгаар шийдвэрлэгдэх шүү. Тэгтээ ер нь бол зүгээр хатуу хэлэхэд 5-6 жил эрүүл мэндийн сэтгэл санаа одоо амь насаараа хохирсон хохирчнэрийн тухайн асуудал төр бид нар бол нэг 50-60 сая төгрөг ч юм уу 30-40 сая төгрөг өнөөдөр гаргаж өгчөд төр таны хохирлыг багдууллаа гэж хэлдэг. Үнэхээр нийтэмтэл баг. Үнэхээр одоо бас харамсмаар юм төгслүүд байдаг байхгүй юу? Тэгээ одоо хүмүүс нь болохоор оргоогоос одоо байжсэн ингээд олдсон дээр гэж ярьдаг. Тэгээ бид нар яг халуун одоо тогоон дотор бид нар тэр хүний зовлон сонсоод бүх материалуудын цуглуулаа явж хахад үнэхээр одоо бас халуун л байдаг. Хэцүү л байдаг. Сэтгэл санааг ер нь бол мөнгөөр төлөх аргагүй л аюу хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ дэр мэдээч одоо энэ шинэ эргүү хэрэг шүүг тэний шийдвэрлэх хувьд төсөл хийгдэж байгаа. Энэ дэр бол бас арай өөр байр суурь барина л гэж бодож байгаа. Зүгээр бусад улс орнуудын ингээ харж байхад бүр хүстэгчлсэн. Одоо шил Оросын холбооны улсууд Ирдлевскийн хүстэгтгэж хүстэгт хэрэгжилж байна л да. Тэр нь болохоор зүйл ангиуд дэр нь одоо шил эрүү шүүлтэнд өртсөн бол хоногийн тэгээ хоригдсан хонгийн чинь тетэн төргөгийг одоо төртөлөх ёстой байл. Тэгэл хөдөлмөрийн үйлсний Оросын албаны үйлсний хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг одоо 30-300 дахин ихсгэсэн ч үгүй юм уу. Зашил холбооны Герман улсад гэхэд л нэг өдрийн хоногдсон хугацааг нь 200 евроогоос эхлээд тооцчдаг. Англид бол бүр тусгай комиссаар хуулиар зохицуулдаг 500 паундаас эхлээл ингээл төлж өгдөг. Японд гэхэд нэг цагийнх нь 200 ен байх ч шийдтэй тэргээд бүр ингэж шиг тогтцсон байж байгаа байхгүй юу. Гэтэл Монголд өнөөдөр шил хуйлд бусаар нэг өдөр хоригдлаа гэхэд тэр хүн нөхрөлө хохирлоо ингээд тэр хохирсон хохирлоо ажилтаа хүн бол ажилгүй байснагаа цалин авчаад байгаа. Ажилгүй одоо шил бол хэл сэрэг толбогд охроч хорч хорчол хэрэгсгүй болголоо чамайг цаадахлаа гэж гаргацдаг. Түл тэр хохирлыг яаж тооцох вэ гэл. Яг бид нар бол үндсэнд эргүү мэдсэн шийдвэрлэлийн 55-ын эргүү хуулийн 55-р зүйлийн өдөр 3-ыг барайл ингээд шийдэх гэл ингээд хөөцөлдчлөө. Тэгэхээр энэ бол зүгээр хуульчлаад өгөхгүй зүгээр үндсэндээ дүүрцүүлж хэрэгж болох юм гэл бид нар хуулийн дотроос харж л нөгөө хүндэл хохирлын багдлах асуудал ярьж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол зүгээр энэ процедураас ингээ хараад үзэхээр яагаад энэ олон хүн ингээ хохирогдоод яагаад энэ олон хүний төлөөлөл нөхөмжлийн асуудал яригадаад энэ олон хүн олон сая төгрөнгө хэд ээ гэхлээр угаасаа хуульд нь тийм. Яагаад тэгэхээр хүн дэвтэр
хэргийн зарим хэсэг нь хүнд онц хүнд хэрэгүүд сэжиглэгдэж байгаа хүмүүсийн бүгдийг хорих залтад. Тэгэхээр нөх хавтгаруулж хорж байгаа нөгөө эцсийн шатны шүүгөө эцсийн шатны торих нөгөө богино хугацаагаар хорих эсвэл гин буруу шүүгээр дотооттол одоо тэр хүний асуудлыг бүр цаг гарцаагүй нөхцөл торих гэдэг нэг олон улсын тэр концепцууд бүгд манай хуулинд зөрчилдөд ороод ирсэн баг. Тэр байтугай одоо бүр ингээд сэжигт нар 14 хоног 21 бол хуучин хууль дээр байлаа л да. Одоо бол хоногийн ингээд за сэжигт нар тооцтлоо гэж утгад тий одоо нэг хүнийг тэгэхэд хизээ тэр хүнийг сэжигт нар тооцох болох вэ гэдэг хугацаа хүртэл одоо хуулинд заалт цогцолт байхгүй шүү дээ. Манайх 14 хоног хорилоо бид автоматар 15 хоног дээрээс нь ял сонсох хэстэн байна гэж одоо ингээд явж л өгдөг тий. Гэтэл одоо манай дээр бүр тийм тохиол гарч ирсэн шүү дээ. 1998 оноо зориг агсныг амь насыг бүрлэгсэн хэрэгтэй холбогдуулаад 10 хэдэн жил одоо сэжигтнэр ингээд тооцоол явцсан тий. Тэгээд тэр хүн ажилд орох гэхлээр чи ийм хэрэгтэй байсан сэжигтнэр тооцогч байсан байна гэж тэр хүний хөдөлмөрлөх хэрэг нөгөө гэрүүлтэй болох одоо юу гэдэг нэ ажил хөдөлмөрлөх эрх цалин хүлээх бүрхүүд ингээд тех тэрнэс бол таагдчихсан байхгүй. Тэгэл хуулийн зүйл залтыг харахаар яг адилхан одоо тэр үнийл хэлээд байгаа та адилхан цогцолт хуулийн дээр зүйл залтанд байгаа гэдэг. Тэг харин 2002 оны шинэ хуулиар бол энийг бас арай жоохон дэлгэрүүлж өөрчлөлт орж ирээд тэр хүмүүсийн тал ашигтайгаар шийдвэрлэгчсэн юм жишээнүүд бол байгаа. Тэгэхээр ер нь бол зүгээр насан туршид нэг хүнийг гэмт хэрэгтэн ялтан яллагдагч сэжигтэн гэж хохирох энэ асуудал бол бас байж болохгүй шүү дээ. А нэг хүн хоёр удаа яаж шийтгэл орнож болохгүй гэл бас ингээл ийм зарчмууд бий л дээ. Тэгэхээр энэ асуудал дээр бол үнэхээр одоо бас мэдрэмжтэй хандаж тухайн шийдвэр гаргаж байгаа шүүгч прокурор бүрдэн байсан хин ч байсан хүн эрхийн мэдрэмжийг бол банк бий болгочих хэрэгтэй. Банк байлгаж хэрэгт. Би яад энэ мэдрэмжтэй дүүгийг олон яриад байна. Тэгэхээр ерөөсөө энэ хүний эрхийн асуудал ярьж байхад хүмүүс эрхэл эрхэл гэж яриад байгаа болохоос ш яг энэ хүний эрхийн зөрчил мөн үү энэ гэмт тэргүй энэ үйлдэл үйлсүүлдэл гэдэг дээр ерөөсө хуйч хүнээс ганц шаарддаг мэдрэмжийн асуудал хүний эрх дээр яригддаг байхгүй юу. Тэрнээс ш зүгээр цаасан дээр бичигдсэн хуулийг бариад авах юм бол хүний эрхийн асуудал аль шатлан дээр зөрчигдөхөд дэлттэй л гэж ойлгох хэрэгтэй. Аха би нэг юм анзаараад идэм л дээ ер нь бол мөрдөн байцаах гэд энэ үг ба ш тэ манай мөрдөн байцагчд бол альвас хижигтэнтэй мөрдөж тухайн энэ хэрэгт энэ хүн холбогдсон үгүй юу гэдгийг баталгааж нотлоожуулахаас илүү байцааж баталгаажуулдаг чи тэгсэн үү гэд тэ тулгадаг эсвэл тэр хүн чамайг тэгжилээ гэд ингээд нэг байцаах маягаар тухайн хүнийг хэрэгт холбогдуулаад явчихдаг юм шиг ингээсээр гад энэ нь яг нөгөө нэг таны хэлээд байгаа 14 хоног 20 сэжигтэн тооцсон болов гэд мөрдөн байцаагчийн эрхийн хүрээнд нэг хүний эрх зөрчигдөх үгүй юу гэдгийг ингээд Тийм би энэтхэ өөртөө санал нэг байна л да. Яа тэгэхээр манай ч мөрдөн байцаагч мөрдөн байцаалтын ажиллагаа гэдэг одоо ингээд амтай холбоог яваад байгаа үсттэй. Уул нь бол эхлээд мөрдөд бүх нотлох баримтуудыг тэр хүний одоо цагаатх болон яллах талын нотлохоор бүгд цоларсан байх хэвээр шүү дээ. Тэгж дараа нь тухайн хүний асуудлыг хийх хорих уу хорихгүй гэдэг асуулт ярьдаг шүү дээ. А гэтэл нөх хууль маань өөрөө чи хүн тэрэгт холбогдсон хүн дотор юу онц хүн тэрэгт холбогдсон бол шууд л хорж байгаа байхгүй шууд орч тэр хүн тодорхой хаягтай байна уу гэр бүлтэй байна уу амьдралын одоо тэр санхүүгийн баталгаа тэр үс хамаг байгаа юм. Тэр нь бол шууд хордог систем. Энэ бол өөрөө хууль юм. А яг зүүн нь бол манах нөгөө байцах тагтдаг биш мөрдөг тагтруугаа явж гинүү хэрэг илрүүлэх нөгөө одоо жинхэнэ нөгөө мөрдөн байцагч нар ур чадрын асуудал энэ гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулийг бол өөрчилж байна. Тэгээ энэ өөрчлөж байгаа хуулиндар бол мөрдөн байцагч нар мөрдөгч гэсэн нэр томьёо болгож байгаа. За илүү одоо нөгөө бас энэ хүмүүсийн хэлс хэрэгт орох хэрэгсгүй болох хүмүүсийн эрхийг зөрчихгүй гэсэн байдлаас нь бол мөрдөн байцагчийн ажиллагааны энэ процесс ажиллагаанд бол нэлээд том өөрчлөлтүүд орж байгаа. Энэ шинэ хуулиндар дээр өөрчлөлт орхор ингэж яригдчихж байгаа. За мэдээж олон улсын гэрэг конвенц нэгдэж орсон олон улсын гэрэг конвенцийг хэрэгжүүлэх үүргийг Монгол улс хүлээж байгаа юм бол тэр үүргийг хүлээсэн шиг хүлээх хэрэгтэй. Билүүлсвэл билүүлсэн шиг билүүлэх хэрэгтэй. Тэрнээс аа шарах юмар ингээл яриад аа шарахын зүйл төр хутгалдаж энийг бол татгалзах асуудал үнэхээр одоо байж боломгүй хаан. Тэгэх юм бол энэ зөвхөн одоо бид тавтар бол одоо үндсэндээ мөрдөн байцагчны тухай ярьж шít. А хэрвээ энийг билүүлэхгүй бол Монгол улс өөрөө улсынхаа хэмжээнд нэр хүндийн асуудал яригддаг байхгүй юу? Тийм учраас энэ хордог цагддаг мөрддөг энэ үйл ажиллагаан дээр бол эрс өөрчлөлт хийгдэж байгаа. Хийгдэх төлөвлөгдсөж байгаа мөлий. А тэгэхээр ерөнхийдөө бол хүмүүсийг тэгж олон орн хорддог, талуудаггүй хэрэг дээр нотлохын тулд хорддог, заавал нотлох гэж
улаардаг тийм ээ. Уул нь бол эн чин манай эргүү хуулийн дээр эргүү байсан шүү дээ хуулийн дээр бол хэрвээ энэ хүнийг хангалттай одоо нотлох баримтад цуглуулад тухайн хүний эсрэг одоо нотлох баримтад гарч иж чадахгүй бол тэр хүний одоо цаатгах хэрэгсгүй болох гэсэн залт нь байгаа юм шүү дээ. Тэрийг л хэрэглэхгүй байгаа хэвгүй юу? Уул нь байхгүй ш байгаа юм. Тэгэхээр заавал одоо тэрийг ингээл хэрэг хийсэн гэж хэлүүлэх гээл тэгэл өчнөө хоног сараар тэрийг ингээл хориол заавал одоо хэлүүл тэрийг хэлүүлээ би энийг хийсэн гэдэг тэнийг өгүүлбэрийг авахын тулд ингэж тийш одоо хүнийг тулгадаг те ер нь бол мөрдөн байцаалтай ажиллах хөдөл байцаж болохгүй тулгаж байцаж болохгүй мэдээж өөртөө цоглуулсан өстой жихэн мөрдөн байцагч нуур чадвар тулгуурласан энэ нотлох баримтын хүрээнд тухай асуудал шийдэх ёстой шүү дээ шүгч гэсэндээ өнөөдөр хавтрагт цоглуулсан нотлох баримттай нэр тухайн хүний асуудлыг хэрэг шийдвэрлэж гэхдээ мөрдөн байцаалтын ажиллагаанд яллах болон цаадах талын нотлох баримтыг яг адилхан цоглуулах ёстой тэгэхгүйгээр л ийм ажиллагаа явуулснаас энэ асуудал яригдаад байгаа юм л да. Бас нэг асуудал байна л да. Сүүлийн үед манай монголчууд гадагшаа гарах болсон. Гадагшаа гарахаахаа яриад гадаадд очиод хилийн чандад очиод ирхэн зөрчигдөж ийн хүний найманд өртөж ийн гэсэн мэдээлэлүүд маш их гарч байна. Хамгийн сүүлд бидэнд ил урсмал бол Малайз намын алдсан эгэд охин бүсгүй талаарх мэдээлэл байгаа тийм. Ер нь Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн одоо эрх хэмжээ олон улсад ямар байд юм болоо. Малайзийн одоо тэр амиа алдсан охны хэрэг дээр ямар нэгэн байдлаар танах комисс оролцох боломж юу нэр байсан бэ? Тэд нартай холбогдож чадсан болов уу? Гэхдээ яг зөв хууль хөрсний байгууллагатай бол бид нар холбогдох юм шиг боломж байхгүй. Бид нар бол одоо бид түрүүн ярьсан нэг австрал төвтэй үнэрхэн байгууллага шүү дээ. Манайд бүсийн байгууллага тэр байгууллагаар дамжуулаад Малайзийн үнэрхэн комисстай бол бид шууд холбогдсон. За Малайзийн комисс бол өөр бас үндэсний байгуулга бас хард тусар бид бас үйл ажиллагаа явуулдаг юм байгуулга. Тэгээ яг хөө энэ ар гэрийнхэн туслаач гэдэг л асуудлыг тавьсан. А мэдээж энэ асуудал шүүх хуулийн байгуулгын шатанд явж байгаа тохиолдолд бас хүндлэгээс оролцохыг хориглосон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хориглосон байгаа тохиолдолд манай хүмүүсийн энэ аюулгүй байдал цаашид энэ Монгол хүмүүстэй холбоотой асуудал төр бас хамтарч ажиллах ийм асуудлыг тавьсан юм байна. Тэгээ Малайз бол өөрөө бас улс төр нийгэм эдийн засгийн хувьд бол манайхаас шал өөр орн шүү дээ. Шашны хувьд ч гэсэндээ бас өөр ийм шинтэй улс байгаа. Тэгэхээр зөв хүний эрхийнхаа хүрээнд бид нар хамтарч ажиллах чиглэлээр л ажиллахаас шууд процесс ажиллагаанд орох ямарч боломжгүй юм бэлээ. Бид нар орох ямарч боломж байхгүй. Малайзийн комист бол яг тэр ар гертэн холбоотой шарил ашиг авчрах асуудалтай бид нар хамтарч ажилласан. Тэгэхээр тэр Малайзийн хүний эрхийн комиссийн танайхантай яг ямархуу байдлаар холбогдоод яаж тусламж үзүүлсэн бол анх удаагийн холбогдож байгаа ажил биш л дээ. Энэ чинь 2005 оноос хойш яг ийм хүн хөдлөлт алсан, гэмтрийн хохирчулсан охид эмгтээчүүдтэйг наашин цааш нь авчрах мэдээлэл авах, наашин буцаахад асуудалтай бид нар Малайзийн комиссттай хамтарч ажиллаж байсан юм. Талгаачлалтын цаг яригдэрч гэсэн дээр бид нар бас Малайзийн комиссттай бол ажиллаж байсан. Ерөнхийдөө бол зүгээр санал өгтөө өөх хэрэгтэй гишүүн орнуудын хувьд бол Малайзийн комиссттай бол бид нар тодорхой асуудлыг хүрээнд бол хамтарч бол ажилладаг. Ер нь одоо ингээд хүний эрхийн асуудал нэг үе бодвол би яг ил болцсон юм болов уу гэж одоо тэгэхээр зөрчлүүд бол олон нийтэд одоо нийлдэлтэй цацагддаг болж өлтэй би тэгжэл харж байгаа нэ сэтгүүлч хүмүүс тэр хэмжээгээрээ нийгэмд яг хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрөмс байгууллагууд маш олон болчихжээ. Яагаад ингэж асуугаад байгаа гэвэл маш олон салбарт хүний эрх зөрчигдөж байгаа. Энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа маш олон төрөмс байгууллагууд байгаа. Тэгэхээр комиссийн тэднээс ялгарах давуу тал нь юу юм бэ гэж асуугаад байгаа. Иргэд ямар үед хандаж болох вэ? Танай комисс гэдэг л иргэдийн хувьд аль нь илүү үнэтэй чухал байл гэдэг бол ялх нь ойлгомжтой шээ. Төрийн бус байгууллага манай бол төрийн байгууллага тий. Тэгээд төрийн бус байгууллагууд тэг юм нүү чиглэл чиглэлээр явдаг тий. А манах бол нүү чиглэл гэж байхгүй. Ерөөсөө ямар л их зөрчигдөж байгаа асуудал явагдан тэндэр л бүгд үл ажиллагаа хийж. Зүгээр анх одоо манай комисс чи байгуулагч хат 70 орчим өргөлгөнд хүлээж авдаг байлаа шүү дээ. Одоо сая 2013 оны 12 сарын байдлаар тайлбар мэдээ гаргахад л одоо 800 хүн л багч шээтэй тий. Тэгээ энэ жилээс 2014 оноос эхлээд хөдөө орон нутагт бид нар төлөлтөй болсон. Хөдөө орон нутгийн ажилтнтай болсон. Төрөнтэй холбоотойгоор одоо нөгөө хөдөөнөөс одоо бид нар байнг ингээл очих биш. Нөгөө тэнд байнг ажиллаж байгаа ажилтан маань бас иргэд үйл хөдлөлийг хүлээж авах нааш нь шилжүүлэх тийм удирдлага заавар чиглэлийн дагуу ажиллах гэх тэгэхээр мэдээж одоо 14 оны үйл хөдлөлийн мэдээ бол
өндөр гаш таарна. Өндөр гарахынхаа хажуугаар хүлээж авсан үрдэл гомдол, шийдвэрлсэн үрдэл гомдлын харьцуулалтыг ингээд аваад үзэх юм бол ажиллагаа шалгалтын гомдлууд маш ихдэг болсон. Ялангуяа одоо нөгөө удирдамжтай тэр үрдлийн давуу шалгалт хийдэг ч юм уу, эсвэл одоо материал цуглуулдаг, шүүхэд төлөвлөлдөг, эсвэл тухайн байгууллагад хандаж асуудлыг шийдвэрлүүлдэг гэсэн юм. Процедур юм, процессын шин чанартай ажиллагаанууд шаардлагатай үүрэгтлүүд их ирдэг болсон байхгүй юу? Тийм учраас тэр хэрэгээрээ бас ажилтнуудын ажлын цагийн хачаалал энэ төр бол нэлээд бас ихсэж байгаа тал бол байна. Ажиллагаа шаардлагатай гомдлууд их ирдэг гэж байна шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь мэдээж яг го ажилтнуудад бол цаг хэрэгтэй байгаа. Дээрээс нь хөрөн мөнгөний асуудал байгаа хэл та тий. Тэгээд хөрөн мөнгөний асуудал дээр бол баян гол асуудалтай байна. Яа тэгэхээр манайх чинь хуулаараа тэр энэ хүний эрхийн үндэсний байгууллагыг байгуулдаг Парисын зарчим гэж байдаг аахгүй нэгэн үндэсний байгууллаас батлан гаргасан 93 онд гарсан зарчим билээ. Тэрний дагуу гэхэлэр хүний эрхийн үндэсний байгууллага юугаар онцлог вэ? 2-3 хамрал онцлог байдаг. Нэг нь болохоор хард бусаар бид бас үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Үйл ажиллагаа нь хард бус байх хэрэгтэй. Ямар нэгэн хувь хүн нам эвсэл ийм оролцоогүйгээр. Хоёрдоорт нь санхүүгийн хувь харт бас байх хэвээр. Тэрс ши одог их шингээ сангийн яам нь авчаад нэг өрөөнд суусан нэг мэрэгчлэлтэнд танаа байгууллагын төсвийг хаслаа. Та нар чухал ажиллаа хийдэг юм уу? Та нар юу хийдэг гэж ашиглаж суучих. Энэ бол биш. Энэ бол засгаас хараат байгаагийн шинж байгаа байхгүй юу? Тийм ч учраас нэгдсэн үндэсний байгууллагын одоо олуулсан зохицуулах хороо гэж байгуулга байдаг л да. Тэр зохицуулах хороонд Монгол Улсын хүн эрхийн үндэсний комитет хоёр зөвлөмж өгөх байх. Юу гэхээр нэгдүгээрт нь та нар тусдаа байргүй байна. Одоо үйл ажиллагаа болох байргүй байна. Тан засгийн газрын байранд үйл ажиллагаа явуулаад байна. Хоёрдугаарт нь та нар санхүүгийн хувьд хараад босоор ажиллаж чадахгүй байна. Яг бол танаа Монгол Улсын засгийн газар танаа санхүүг өөртөө танд юм байна, өөртөө хасд юм байна, өөртөө оролт юм байна их хурлаар. Уул нь бол та нар хуулаараа шууд одоо төсөө хийгээд их хурлаараа шууд батлуулах ийм одоо чиг үүрэгтэй байгуулах хэрэгтэй. Энийг хэрэгжүүлж чадахгүй байна гэсэн ийм асуудал тавиад байгаа байхгүй юу. Тэгэхээр сангийн яамд одоо би зүгээр харамсалтай юм байна л да одоо байгууллагуудыг хариуцсан ингээд ажилтнууд ажилтдаг шүү дээ. Тэгэхдээ л одоо нэг манайхыг бол нэг эмэгтэй хариуцсан юм лээ. Тэгэл ороод ингээд байгууллагад нь мэддэггүйгээр одоо ингээд төсөө хасаа хийж байгаа байхгүй. Тэгээ хасаад яа тас чинь ингээд ярихаар та нар юугаа хийдэг юм те? Тэр чухал ажиллаа ингээд чухал бусаага болохгүй юу? Та нар ихтгэл мөчл юм суучд ингээд үздэгэд ямар ч одоо тэр хариуцж байгаа байгууллагын үйл ажиллагааны тал дээр мэдлэг байхгүй, ойлголт байхгүй. Тийм хүн одоо ингээд цангийн яамд цалин аваад ингээд сууж ийн гэж бодохоор бас үнэхээр харамсалтай байгаа юм. Би бүр тэр одоо хүнийг дагуулад тэр хөтө гадаа өдөрт чинь бид тэр хийдэг өмгүүл ажиллагаанд дэр үүдний ажлын зураг авах гэж байлаа шүү дээ. Тийм юмд одоо ороод ингээд суугаад энэ хүмүүс ямар ачаалтай ажилтны юу хийдгийг ямар зардал мөнгө гараад байдгийг тэр хүнийг харуулмаар байгаа байхгүй юу? Тэгэхэд одоо үндсэндээ бол шууд одоо манай хууль зорчигдвол бид нар ч одоо тэр олон улсын байгууллагаас тавьж байгаа нэгдсэн үндэсний байгууллагаас тавьж байгаа бүр тодорхойлж хэлэх юм бол нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн хороо санхүүгийн зохицуулах хороноос тавьж байгаа одоо энэ шаардлагыг биелүүлж чадахгүй сууж байгаа байхгүй юу? Биелүүлэх гэхлээр сангийн яамд танаа байгууллага манад төрийн сангаар даавар заавал дамжих ёстой, та нар төсөө манахаар дамжуулж хийх ёстой гэж ингэждэг. Уул нь бол тех процедур биш байхгүй юу? Тэгэхээр аль аль талдаа төр төр байж байгаа засгийн газар төр байж байгаа яа магадлаг дарга цэрэг одоо юу гэдэг тэр хүмүүс нь энэ процедурыг одоо мэдэхгүй байна л гэж үздэг байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол сүултээ зур ганц байгууллагын асуудал биш болж байгаа. Тэгэхээр 2015 онд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлд нэрлэгдүүлж байгаа. Тэгэхээр энэ сонголт ажилтай холбогдуулаад хамгийн том шалгуур бол нэгдсэн үндэсний байгууллагаас байгуулагддаг үндэсний байгууллагуудын улс орнуудын хувьд Монгол төр энэ шалгалт цаашгүй орж ирнэ. Та нар үндэсний байгууллагатай улс орн байжаач энэ үндэсний байгууллага ч хард бусаар ажиллаж чадчихна үгүй юу гэдэг асуудал хамгийн том шалгуур болж байгаа байхгүй тийм учраас одоо энэ дөр бол засгийн газар анхаарч ажиллаж энэ алдааг засах ёстой. За битгари ярилцлах цаг ерөнхийдөө өндөрлж байна. Гэхдээ би ганц асуулт асуумаар байна. Ер нь сүүлийн үед гарч байгаа гемтрийг ихэнх нь энэ архтай холбоотой байгаа гэдэг чинь гэтэл одоо сүүлийн үед энэ мансууруулах байдлаас хар тамгиттай холбоотой асуудал бас л олны анхаарлыг татаад байна л да. Танай байгууллагаас сая яг энэ тал дээр судалгаа хийсэн. Ялангуяа энэ одоо гемт хэрэгт оногдуулж байгаа ял шийтгэлийн талаар судалгаа хийсэн гэсэн. Энэ тал дээр та товчхон тайлбар өгөөч. Энэ яад энийг хийсэн юм бэ гэхэлэр өнөөдөр энэ сэтгэц нөлөөтэй юм бэлдэн бол байсан мөн үү? Энэ хард тамхины ямар төрөлд ороод одоо хард тамхил гэж яриад байгаа болохоос ш олон улсын хэмжээнд хард тамхиш масруулах бодис сэтгэц нөлөөлөх бодис шүү дээ. Тэгэл энэ сэтгэцэд нөлөөлөх бодисын өөрхөн шалгуур Монголд байхгүй гадаа.
100 грамыг хэрэгсэн 60 жил авчлаадаг. 10 кг-аар оруулаад ирсэн 60 жил авчлаадаг. 1 кг-аар хэрэгсэн 60 жил. А гэтэл тэр олон бодисууд одоо юу гэдэг опиум төрлийн бодисууд гэж чинь тий. Асуулга одоо канабисын төрлийн бодисууд гэж урамлууд гэж чинь эсвэл одоо кокаин, героин гэдэг энэ олон ангиллууд өнөөдөр манай мэрэгжлийн хяналтын лабораторид байдгүй юм байлаа шинжлэх. Чирлэх лаборатори байдггүй. Тэгэхээр жишээлбэл кокаин, канабисын төрлийн урамлуудыг одоо юу гэдэг 100 грамыг хэрэглэхэд сэтгэл нөлөөлөхгүй. Аа эсвэл кокаины төрлийн бодисууд 0.1 грам хэрэглэхэд нөлөөлнө ч гэдэг юм. Энэ өөрө тухайн этгээдийн яаж шийтгэл шүүхэс оногдуулж байгаа яаж шийтгэл ялхамжтай бодлоготой зөрчилдөд байгаа учраас бид нэг судалсан юм байна. Тэгэхээр одоо жишээлбэл Филиппин гэдэгт тэг 1000-ийн 1 грамаас дээш одоо кокаин оруулж ирсэн бол 20,000 долллараар торгомч гэдэг юм уу тий. Аа эсвэл 0.016 грамаас дээш байх юм бол 20 жил өгөнч гэдэг юм грайны төрөл гэдэг. Бүр ингээд төрлийн грамтай нь яш шитгэлт ингээд цогцолцсон хуйлтай багхгүй юу. Тийм учраас Монголын өнөөдөр хэрэгжиж байгаа энэ эрүүгийн хуулийн яш шитгэлийн бодлого нь нөгөө бодит байдал, нөгөө тухайн хүний өөрийнхөө ангийн буруу тохирсон яш шитгэл авах ёстой гэсэн энэ зашинтай зөрчлөд байгаа учраас бид нэг судалж гарч ирсэн юм. Тэгээ энийг хуулийн төсөл боловсруулагчдад тодорхой хэмжээгээр дүгнэлтэд өгсөн байхгүй юу. За бидний ярилцлага цаа ингээд өндөрлөж байна. Студиуд ажилтнанд тань байрлалаа. За байрлалаа. Үзэгчтэй тод зочин ярилцлагын цаг энд хүрээд өндөрлөж байна. Хамт байсан танд байрлалаа.